Улсын хурлын дарга, улсын хурлын эрх мэдлүүдээ Төсвийн тухай хуулийн 8 дугаар зүйлийн 8-ын 4-ын 7, Монгол улсын эрх хурлын ханшлалтын тухай хуулийн 22 дугаар зүйлийн 22-ын 3, төрийн аудитын тухай хуулийн 6 дугаар зүйлийн 6-ын 3-ын 2 дахь заалтыг тус тус үндэслэн Монголын 2024 оны төсвийн төсөлд дүгнэлт өгөх аудитыг хийж гүйцэтгэлээ. Монгол улсын засгийн газраас улсын их хурлд өргөн мэдүүлсэн Монгол улсын 2024 оны төсвийн төслийг арвилан хэмнэлттэй, үр ашигтай, үл өтөөгөөр боловсруулж, төрийн санхүүгийн удирдлагыг сайжруулан, эдийн засгийн тогтвортой хөгжлийг хангахад чиглэсэн эсэх 7 зорилтын хүрээнд хянаж дүгнэхэд аудитын зорилго чиглэсэн. Аудитын дэд байгууллагын олон улсын стандартын дагуу төрийн аудитын байгууллагын өмнөх аудитын тайланд дурдсан асуудал зөвлөмжийн мөрөөр хариуцагч талын авч хэрэгжүүлсэн арга хэмжээний гүйцэтгэлд хяналт үнэлгээ хийх үүрэгтэй. Монгол улсын 2024 оны нэгдсэн төсвийн төсөлд хийсэн аудитаар нэг албан шалтгаан 8 зөвлөмж өгснөөс төсвийн өрөөний мэдлэгдлийг тухайн оны төсвийн төсөлд тохируулан жил бүр өөрчлөхгүй байх талаар өгсөн албан шаардлага төсвийг үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлалын шаардлагад нийцсэн байдлыг үнэлэх шалгуурыг тогтоох талаар өгсөн зөвлөмжийг хэрэгжүүлээгүй байна. Монгол улсын 2024 оны төсвийн төсөлд Монголын их хурлын ханшлалтын тухай хуулийн 22 дугаар зүйл заасны дагуу төрийн аудитын байгууллагаас дараах үнэлтийг гаргаж байна. 1. Монгол улсын их хурлын ханшлалтын тухай хуулийн 22 дугаар зүйлийн 22-ын 1 заасан төсвийн төсөл нь үндсэн хуулийн 25-ын 1-ийн 7 заасны дагуу улсын хөгжлийн болон үндэсний аюулгүй байдлын бодлогод нийцсэн эсэхэд засгийн газраас өргөн мэдүүлсэн Монгол улсын 2024 оны төсвийн төсөл нь Монгол улсын үндсэн хуулийн 25-ын 1-ийн 7 заасны дагуу улсын хөгжлийн бодлоготой нийцж байна. Мөн засгийн газрын өрийн үлдэгдэл дотоодын нийт бүтээгдэхүүнд эзлэх харьцаа 2024 онд 40.7% хүрэх төсөөлөлтөй байхаар тооцоолн тусгасан нь Монгол улсын үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлалын 3.2-ийн 3-т заасан төсөв санхүүгийн аюулгүй байдлын бодлогын зохистой харьцаанд байна. 2. Монгол улсын их хурлын ханшлалтын тухай хуулийн 22 дугаар зүйлийн 22-ын 1-ийн 2-т заасан төсвийн тухай болон төсвийн тогтвортой байдлын тухай хууль заасан шалгуурыг ангасан эсэхэд Монгол улсын 2024 оны нэгдсэн төсвийн төсөлд төсвийн тэнцвэржүүлсэн орлого 25 их найд 289.8 тэрбум төгрөг буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 34.2%, нийт зарлага 20 их найд 360.5 тэрбум төгрөг буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 37%, тэнцвэржүүлсэн тэнцэл 2 их найд 70.8 тэрбум төгрөгийн алдагдaltaа буюу дотоодын нийт бүтээгдэхүүний хасах 2.8%-тэй тэнцэж байхаар төлөвлөжээ. Иймд Монгол улсын 2024-ийн нэгдсэн төсвийн төсөл нь төсвийн тогтвортой байдлын тухай хуулийн 6 дугаар зүйл заасан нэгдсэн төсвийн орлогыг тэнцвэржүүлсэн журмаар тооцдог байх. Нэгдсэн төсвийн тэнцвэржүүлсэнэл нь тухайн төсвийн жилийн дотоодын нийт бүтээгдэхүүний 2% илүүгүй алдагдaltaа эсвэл ашигтай байх. Тухайн жилийн нэгдсэн төсвийн нийт зарлагын өсөлтийн хувь нь тухайн жилийн эрдэс баялагын бус дотоодын нийт бүтээгдэхүүний өсөлтийн хувь тухайн жилийн өмнөх дараалсан 12 жилийн эрдэс баялагын бус дотоодын нийт бүтээгдэхүүний өсөлтийн дундажин аль ихээс хэтрэхгүй байх. Засгийн газрын өрийн өнөөгийн үн цэнээр илэрхийлэгдсэн үлдэгдэл нь тухайн жилийн оны үнээр тооцсон дотоодын нийт бүтээгдэхүүний 60% хэтрэхгүй байх гэсэн төсвийн тусгай шаардлагуудыг хангасан байна. 3. Монгол улсын их хурлын ханшлалтын тухай хуулийн 22 дугаар зүйл 22-ын 1-ийн 3-т заасан улсын хөгжлийн жилийн төлөвлөгөөг хэрэгжүүлсэн эсэхэд Монгол улсын 2024 оны төсвийн төсөл нь урт болон дунд хугацааны хөгжлийн бодлогын үзэл баримтлалд нийцэж бүүч улсын хөгжлийн 2024 оны төлөвлөгөөнд туссан хөрөнгө оруулалтын төсөл арга хэмжээний 71% нь төсвийн төсөлд байгаа нь улсын хөгжлийн жилийн төлөвлөгөө бүрэн тусгагдаагүй байна. Төсвийн тухай хуулийн 8 дугаар зүйлийн 8-ын 4-ийн 7 заасны дагуу Монгол улсын 2024 оны төсвийн төсөлд хийсэн дараах аудитын дүгнэлтийг танилцуулж байна. Үүнд 1. Төсвийн төсөлд макро эдийн засгийн үндсэн үзүүлэлтүүд, эрдэс баялагын бүтээгдэхүүний экспортын хэмжээ, татварын орлого зэргийг өөдрөгөр төсөөлсөн нь төсвийн гүйцэтгэлд эрсдэл үүсвэл төсөвт тодотгол хийх нөхцөлд хүргэж болзошгүй байна. 2. Төсвийн ерөнхийлөн зарчмаар төсвийн төслийг боловсруулахдаа хөтөлбөр бүрийн өртгийг тооцоогүй арга хэмжээний хүрэгдэхүүн,
шалгуур үзүүлэлтийг том болон чанарын утгаар хэмжигдэхүй зэр бодиттой тодорхойлгоогүйгээс төсвийн зорилго хангагдах хэсгийг үнэлэх боломжгүй байна. 3. Гадаадын зээл тусламжийн хөрөнгөөр хийгдэх төсөл арга хэмжээний саналыг эренблэх эдийн засгийн нийгмийн ач холбогдол урт болон дунд хугацааны бодлогын баримт бичгтэй уялдуулан эдийн засгийн бодит үр өгөөжийн тооцоо судалгаа хийх аргачлалыг боловсруулан баталж өрийн удирдлагын тухай хуулийн 18 дугаар зүйлийн 18-ийн 11 дэх заалтыг хэрэгжүүлэх шаардлагатай байна. 4. Гадаад өрийг төсөвт үзүүлэх ачааллыг гадаад өрийн төсөвт үзүүлэх ачааллыг бууруулах зорилгоор дотоод үнэт цаас гарган төсвийн зарлагын тодорхой их үсвэрийг бүрдүүлэхээр төсвийн төслийг боловсруулсан боловч түүний үр ашгийг наривчлан тооцоолоогүй байна. 5. Төсвийн ерөнхийлөлийн захирагчдын 2024 оны урсгал зардлын төсөвт төсвийн хязгаарыг хэтрүүлэн төлөвлөсөн 48.6 тэрбум төгрөгийн зардлыг бууруулах боломжтой байна гэж үзэж байна. 6. Төсвийн төсөлд шинээр хэрэгжүүлэхээр төлөвлөсөн төсөл арга хэмжээний барилга байгууламжийн ангилалд магадлал хийгдэж байгаа 21 нэг маягаар болон жишиг магадлалтай 153 төсөл арга хэмжээг тусгасан байна. 7. Барилга байгууламжинд зураг төсөл, магадлал хийх, худалдан авах ажиллагаа зохион байгуулах, гэрээ байгуулах, гэрээний хэрэгжилтийг хангуулах, захиалагчийн хяналтыг хэрэгжүүлэх, улсын комисс барилга байгууламжийг хүлээн авах зэрэг төсвийн хөрөнгө оруулалтын үйл явцад тавих хяналтын тогтолцоог сайжруулан субъектив сөрөг нөлөөллийг бууруулах эрхцвийн тодорхой наривчласан зохицуултыг бий болгох шаардлагатай байна. Улсын их хурлын эрхэм гишүүд та бүхэнд дараах асуудлыг төлөвлөж байна. Төсвийн тухай хуулийг хэлэлцсэн батлагтаа улсын хөгжлийн жилийн төлөвлөгөөний зорилго, зорилт, арга хэмжээг хэрэгжүүлэхэд шаардлагадах хөрөнгө санхүүгийн их үсрэг тухайн жилийн төсөвт бүтэн тусгуулахад анхаар. Өмнөх аудитор төлөвлөсөн төсвийн төслийг үндэсний аюулгүй байдлын бодлогод нийцсэн хэсгийг үнэлж дүгнэх аргачлал, шалгуур үзүүлэлтийг холбогдох хууль үндэсний аюулгүй байдлын үзэл баримтад тусгах тухай өгсөн асуудлыг энэ жил дахин төлөвлөж байгааг анхаарахыг хүсэж байна. Монгол Улсын Засгийн газар дараа оны төсвийн төслийг боловсруулж улсын хурлд өргөн барьсан төрийн аудитын байгууллаас өгч буй дараах зөвлөмжүүдийг бүрэн хэрэгжүүлж ажиллах шаардлагатай байна. Үүнд Монгол Улсын төсвийн төслийг улсын хурлд өргөн барихдаа төсвийн төсөл боловсруулах тухайн үедх хүчин төгөл мөрдөгдөж төсвийн хүрээний мэдэгдэлд үндэссэн байх. Төсвийн төлөвлөлтийн дунд ба урт хугацааны төлөвлөлтийг төсвийн алдагдлыг 2% бага байлгах эдийн засгийн зохис тарцааг баримтлан төсвийн тогтвортой байдлын үндсэн зарчмыг хангаж төсөвт үзүүлэх гадаад өрийн ачааллыг бууруулж төлөвлөлтийг сайжруулах. Улсын хөгжлийн бодлогын баримт бичгтээ нийцсэн зөвхөн төсөвлөлтийн шаардлага хангасан төсөл арга хэмжээг төсвийн төсөлд тусгаж байх. Улсын төсвөө санхүүжүүлж хэрэгжүүлэхээр төсвийн хувьд тусгаж баталсан төсөл арга хэмжээний төсөв төртгийн дүнд өөрчлөлт орж буй шалтгаан нөхцөлд наривчилсан судалгаа, дүн шинжилгээ хийж холбогдох арга хэмжээг авч ажиллах. Барилга байгууламжийн зураг төсөл, магадлал хийх хэрэг зохион байгуулах, бараа үйлчилгээ худалдан авах үйл ажиллагаа, гүйцэтгэгчтэй гэрээ байгуулах, гэрээний хэрэгжилтийг хангуулах, захиалагчийн хяналтыг хэрэгжүүлэх, улсын комисс хүлээн авах үйл ажиллагаанд субъектив сөрөг нөлөөлөлгүй байлгах тодорхой наривчилсан эрхцвийн зохицуулалтыг бий болгох. Төрийн эмнэлтийн тухай хуулийн 13 дугаар зүйлийн 13-1-4 заасны дагуу хөрөнгө оруулалтын төсөл арга хэмжээ төлөвлөсөн хугацаанд бүрэн хэрэгжих боломжгүй нөхцөл үүссэн тохиолдолд гэрээ байгуулж эрсдэл үүсэхгүй байх чиглэлийг төсвийн ерөнхийлөлийн захирагч нарт өгч хэрэгжилтэнд нь тавих. Төсвийн төслийг тогтвортой хөгжлийн бодлогод нийцсэн эсэх. Хяналтыг үр дүндээ хэрэгжүүлж хөгжлийн бодлого төлөвлөлтийн үйл ажиллагааг улс орон нутгийн хэмжээнд үр дүндээ хэрэгжүүлж удирдан зохион байгуулах. Гадаадын зээлийн хөрөнгөөр шинээр хэрэгжүүлэх хэлэлцээрт орж буй төсөл арга хэмжээнд эдийн засгийн үр ашгийн тооцоо хийж ач холбогдлоор нь эренбилж санхүүжүүлэгч журам арга аргачлал боловсруулж хуулийн хэрэгжилтийг хангах. Хөгжлийн бодлого нийцүүлсэн үр дүнд суурилсан төсвийн төлөвлөлтийг бүрэн хэрэгжүүлж салбарын бодлого төлөвлөлт хариуцсан албан хаагчдыг нэгдсэн арга зүгээр хангаж чадхыг сайжруулах гэсэн эдгээр зөвлөмжүүдийг хэрэгжүүлж ажиллахыг хүсье. Төсвийн төслийн зорилго хангагдаж байгаа хэсэг, иргэдийн тэгш байдлаа шударга хуваарлалтын үүргээ төсвийн харилцаагаар биелүүлж байгаа хэсгэд үнэлт гаргахад одоогийн мөрдөж буй хууль эрх зүйн орчноос шалтгаалan хүндрэлтэй байгааг 2020-2022 оны төсвийн гүйцэтгэлд төрийн аудитын байгууллагаас хийсэн аудитын дүгнэлтүүдэд удаа дараа тусгасан болно. Төсвийн үр дүнг
хөтөлбөр тус бүрээр хэмжиж болох үйлс, шалгуур үзүүлэлтийг тодорхойлж, тохирсон зардлыг батлах, үр дүнг төсөв захирагч нар бодитоор тайлагнаж, түүн танилтыг сайжруулах хэрэгтэй байна. Олон улсын туршлага, аудитын зөвлөмж, онлын ойлголтуудын давуу талыг харгалзан, үр дүн чиглэнсэн төсөвлөлтийн аргыг улсын болон орон нутаг мөн салбарын төсөвлөлтөд хэрэгжүүлэн бий болгох үр өгөөж ач холбогдлыг хэмжих үзүүлэлтийг тодорхой болгож хүрх үр дүнг богино дунд хугацаагаар тодорхойлж үйл ажиллагааг хэмжснээр төсвийн зардлын ашиглалт үр өгөөж нэмэгдэнэ гэж үзэж байна. Үүний тулд төсвийн төлөвлөлт гүйцэтгэл тайлагналыг нээлттэй ил тод байлгах, шат шатны хилэлцүүлэг зохион байгуулах, үр дүнг тооцох, эрслийн удирдлагын төлөвлөлтийг бий болгох эрхцвийн шин орчныг бүрдүүлж хэрэгжүүлэх шаардлагатай байгааг улсын их хурлын эрхэм гүшүүд та бүхэн анхааралдаа авна уу? Анхаарал тавьсанд баярлалаа.